Манай ангийнхан дэвжээнд оролцох гэж байна. Энэ Цодоо байна. Би энэ ч байна. Тийм ээ. Юу гэдэг юм чи? Тэт. Онлайн shop. Тэгээ дотор ингээд хүмүүс баахан юм хийж байна бас. Мишель энэ ч бичлэг хийж байна. Би влог хийж байна. Одоо дотор орж хүмүүсийг харцгаая. Тийм байж. Манай ангийнхан дэвжээндээ бэлдэж байна. Энэ дээр зураг, энэ дээр зураг загвар гаргаж чадсан. Oh, sorry. За, сэтгэгдлээ хэлээрэй. Би юу их юм мэдэхгүй байна. Би зүгээр оршиж байгаа. Аа, оршихгүй шүү. За, дараа. Сэтгэгдлээ хэлээрэй. Аа. За, энд юм бэлдэж байгаа шиг байна. Энд бас юм бэлдэж байна. Энд юм зурж байна. Сайн уу гэрээ? Сайн уу? За. Энд ингээд мэндчилгээнийхээ юмнуудыг бэлд ярьж байна. Баг ингээд хаа. Машин үлддэг үү? Тийм. Тийм том. Тийм том том хаанаас асууж байгаа. Ахаа. Ха! Аа. Тэнгүүт ийм том. Баг ийм хүн шүү дээ. Хонхны дунд гоё. Төрийн бол Төрийн бол дол та. Дархамана. Яг хөө төрийн дуулыг бид нар мэддэг учраас амархан дуул. Даваа. Тэгээ наа чи олон хүний хоолой нэмэлтээ бүр ингээд юм сүртэй сонсогдож магадгүй гэж би бодлоо. Хонхны дуугаа сонсчвол Нэг нь лам болчихвол Өсөө 30 лөө. Хонхны дуу зүгээр юм. Хонхны дуу харин дуулчвал зүгээр дуулах гэдэг юм. Одоо тэр нөгөө юугүй одоо юу гэх юм. Яг ингээд хүмүүс дуулах гээд ингээд зогсоод арсл ингээд хийцэн ингээд одоо юу гэх юм. Ерөнхийдөө илүү live action мэдээ ингэж дуулах. 76. Оо, би зүгээр хэрэгцэн байна. Аа, ингээд кино зураг авалт явагдаж байна. А за. Аа? За. За, дахиад саяхан. За, ингээд кино зургийн авалт зураг авалт явагдаж байна. Манай за байна. Тэнд Содоо байна. Behind the scene. Behind the scene. Нэг сайн байцгаана уу? Манай найруулагч болон камерамен мэндчилж байна. За, энэ нэг манай ангийн дарга Сониос. А тэр болохоор бас мэдэхгүй нэг хүмүүс. Чиний захаа янзлаач. За, миний зах ч яах вэ? Бичлэг хийж явж. Yeah. Йоо, энэ яаж юм? За, би юм хүн биш шүү. Мал уцаа. Ингээд behind the scene шүү одоо behind the scene. Намайг нэрээ. Тэгээ үнэхээр л энэ киноны дүрдээ л орж харж байна. Би бол үнэхээр л хүмүүжилтэй хөхт. Энэ юу ярьсан юм бол харуулчихдаггүй. Нэрээ. Манай брендинг тавих байхгүй. Гэрээсээ гэрээсээ болсон. За, Тог энд байж байна. Тог бас дүрдээ бэлдсэн. Дүрдээ орох нэлээд бас зүгээр бэлдсэн харагдаж байна. Оо, энэ ардаа энэ бүр аймар next final boss ороод ирлээ. За, манай арын албанд ажиллаж байгаа хүн байна. Ямар гоё агаатай За. юм бэ? Ингээд яаж юм заяа? За, ингээ үзэгчид. Дүүх ямар нэг үг хэлээч вэ? Өөрөө юу байгаа. За, анд дөрс орчихгүй штэ. Одоо түрүүн миний хоёр жоохон харилцан ингээ асуугаад. Аа. За, яагаад What the dog doing? What the dog doing, bro? Хаа зүгээр. нөгөө төвчтөнд даалгавар хийсэн юм шиг. Зогсоо. Зогсоо ой. Энэ бүр аймшигтай гоё под юу болчлоо. Зогсоо гэж. Манай энэ гурав. Чи яг Манай хүсэн тамхи хийж байна. Одоо сава Heisenberg гэж дуудаар. Аа бас урьдчилан урьдчилан бодчих. Тамхи нэрээс шатаах юм надад. Шатаасан юм бах уу? Шатаавал гоё юм. Тэгээ ойлгох бид нар чинь 11 дугаар ангитай анги. Very nice. Гоё гоё. За за бүгдээр алсан шүү дээ. Аа йоо өнөөдөр төөгөө хийсэн. Нөгөө Төгөөгийн Мэд бид нар нөгөө намын сангаа үзэх гээд ирсэн байна. Бакалаврын диплом, диплом гэж. Үгүй тэр яг хаттай. Энэ бас ч юм. Яа, энэ ямар амар Хат өгш. Хат багш гэсэн. Нэр нэр үгүй. Ямар гоё юм бэ? Мишель, Мишель. 0. Надад ч авсан энэ юм. Сэрдэн үү? Аа, харс хүрээд үзэл. Би гоё чи та. Сүрд өгдөг байсан шүү дээ. Их тоож биш. Бид нар ямар хөөрхөн юм бэ? Тийм сонингууд гоё юм яа. Харин тэр амар гоё понт байдаг. Энэ понтыг ашиглаад Яг мөсөн мөсөн дотор байна. Ийм байт юм байна. Энэ нэг алт. Хэн сууж болох юм болоо? Сууж болохгүй бичиж А энэ чинь гэж шүү дээ. Тийм шүү дээ. Зан дээр ганц гар. Гол юм байна. Цэнтийн дээр. Вау. Яг зогсолтой ийд байгаа. Аа ихтэй байна. Айгуу их юм аа. Ярьдаг, сонсдог номын сан. Яа. Ярьдаг. 2025 онд хамгийн уншигдаж гарсан номнуудын үзэсгэлэн чинь энэ хоёр ханан гарсан байна. За тэгвэл дараагийн Ямар гоё юм бэ ирээд. Номын санаа үзэж байна. Мэдээлэл болсон доктор болох гэж юу Ийш ирж шалгалт өгсөн юм ба. Нөгөө нэг Шал танихгүй ингээ охин яваад тах юм. Sorry, ангиасаа төөрч. Тэр анги чинь дээр шүү дээ. Ундаа уух гэж байгаа төөрчлөө. Хүрд эргүүлж байгаа төөрчлөө. Тэр Яг чи шалгалт биш юу байхгүй юу? Чи үгүй нөө яг. Дандаа анги хаалга чи хань болж шүү. Өглөө. Гарч ирж байгаа охид нааш зогсооч. Ямар ялахгүй шиг. Ядарч байна уу? За яваарай. Чиний блог болж байгаа. 6 гарна. 6. Туршил. За тэгэхээр лаборатори руу зориултын хувцас болон уларч өмсөж ордог зарим лаборатори. Ямар яриад. Наадын шагнал ирсэн. Наадын шагнал болохоор ирсэн даруй нь самруудаа шинэчлээ шинэчлээ гардаг. Яг чам таарсан. Шийдвэрийн дагуу өөр нэрээсээ Төвшөө. Аймар тэвж чандарч байгаа. За 5 6 7 8. А би ингэж суух юм байна. Ингэж суух. Байж байгаарай би ингэж ичих юм байна. Тэр юм тамир хийлээ. Энэ ям гадаг юм. Тэр цаана Болроо байна. Энэ Тацаа байна. Мишель байна. Тийм байна. Дахиад гүйж болно шүү дээ. Бид нар Төгсөөгийнх рүү явж байна. Ганц нэг ус уусан байгаа. А ус ус гоё штэ. Зөө чи юу? Хайрын бох одоо тэгээ би юу гэж хэлэх юм? Би бодлоо. Хүй, өмнө дундаа тайлаа. Энэ чи ажилдаа орлоо ой. Ой явахаа таашаа. Чи бичи бичи. Гоц гоц гоц. Ингээд behind the scene манай хүмүүс ингэж байна. Төгсөө. За ингээд Төгөө. Ээ. За ингээд үйл ажиллагаа эхэлж байна. Мөн тийм яриад. За байж байж за. Яа. Одоо чи азаа ингэж цанаас түнкээ аваад гүйж байгаа шүү дээ. Keep real. Бичиж байгаа. Бичиж өглээ. Бичиж өглөө гинэ. Бичихгүй яах вэ те? Яа яа. За явсан. Ой байж. Never known dear how much би түрхэцэн шүү. За манай хохирогч охины дүр. А гэхдээ энд болж байгаа бүх юм гоё хуурамч бид нар бүгдээ олуулаа байгаа шүү. Тэгээд ингээд жоохон муухай юм харуулсан хүлцэл гэж юм. За зүгээр зүгээр. Let me see. Хариу гараад ир. Үзэгчийн сэтгэгдлээр энэ. Үзээгүй. Гэхдээ дуу нэг хэвгүй сонсогдлоо гэшээс. Би орлоо. Садан махан нүцгэн би. За зүгээр байна да. Одоо кино Намайг харуулаарай. Андаг. Анд behind scene бичсэн. Би сая баха ханал бичсэн гэсэн. Би хүчээ хийсэн. Би хүчээ хийсэн. Гэхдээ бүх юм хуурамч шүү. Үнэн шүү дээ. Чам зүгээр. Би усан зэмийн их дуртай. Усан зэмийг бүрч Юу гэж байсан юм бэ? Усан үзэм идэх дуртай, усан үзэм хийх бүр дуртай. Явъя. Йоо ёо. За бид нар Төгсөөгийнхөөс гарч байна. Төгөө байна. Та бууж исэн дээр бол юу юм жижиг гарч байна. Bombardino crocodilo. Оо хэлээч. Юу хэлээ? Оо. Яг угаасаа анх удаа манайд орсон, тэгээд яг жоох хэцүү юм байна те. Хэцүү хүн сэдвтэй юм лээ. Тэрнээс бусдаар бол байна. За. Ан сэтгэгдлээ хэлээрэй. Гоё л байдаг юм байна. Second cameraman. Behind the scene cameraman гоё юм байна. Гоё л. Харин дөр. Хүчээ их муухай шүү. Хүчээ их буруу шүү. Муухай шүү. Маш муу. Байнга солидог Охорч байгаа юм шиг яваад юм уу? За Амууд юу болж байна? Машина засаж байна. Вьетнам засвар. Вьетнам засвар, Вьетнам засвар. Би чадна, 100 айлын би чадна. Энэ хэн бэ? Нөө туслах. Жолоочийн үйлчлэгч энэ хэн бэ? Энэ юу 2050 он гараад ирэв. За дээлтэй бүсгүй. Азаа. Behind the scene. Цагдаа байна. Би эмээ болох чинь. Эмээ. Би харин арай залуулаг эмээ юу л. Юу хийх юм бэ? Харин би бас мэдэхгүй байна. Хоёулаа мөнгө бол Хоёулаа зогсох юм уу? Байж тэ ингээ хоёр зодлоо маань салгая. Хүч болцгоо. Тэгээ тэгээ. За. Тэгээ зогтон могтон юу. So. Аа шок. Хүүхэд их тариал манайхаа. Behind the scene шүү. За би бол нан хүүхэд байхгүй юу? Аймар маг маг гарч шээж. Thug. Аа шок. Үүрэг харалтай. Ман thug биш. Үүрэг харалтай. Basketball. Яадаг вэ нөгөө нэг ингээд юу юм бэ? Би өнөө жүжигчин биш шүү дээ. За нэг жүжигчин гарч. Миний тариг хаана? Behind the scene. Дэвжээ дуусчлаа. Одоо оноогоо сонсох гэж байх шиг байна. Найрлэгч сэтгэл санаа их юм байна гэж. Сая гоё дууллаа. Тэгээд Манай газар 15 хийж байгаа ийм үйл явцууд бас байсан байна. Цаашдаа мөн ялгаа авахгүй сайн уу? Одоо 10 дугаар ангийнхан үзэж байгаа бол бас 11 дугаар ангийнхаа дээд ангийнхаа хүүхдүүдийг хийсэн энэ үзүүлэлтүүд, энэ оролцоо байдлуудыг ажиглаад хараад дараа жил мөн маш сайхан чанартай бэлдэж орж ирнэ гэж бодож байна. За ингээд нийт оролцогч Хайснаа урьжээ. За Монгол Улсын их сургуулийн ерөнхий боловсролын ахлах сургуулийн нийгмийн ажилтан Баянгэрэл. За маш их тайван байж. За мөн Манайх яг вэ? Дүү хэлэх чинь. Ямар муухай чи тийм бэ? Ингэж шууд гоё чиж. Өргөжж ирлээ. Тас нэг. Good job. Одоо дүнгээ сонсох гэж байна манай. Reaction time. Дүн. 11-ийн Б анги шиг. Яа, crazy. Хажаа.. Бусдыг орж ирэхээр хэлээ. За бусдыг орж ирэхээр хэлье. Нээрээ шууд бусдыг хайж аваад ирчих. Шууд ийм артаар би сонсч. 100 мянга 100 мянга. Найзуудаа сууж. Бүгдийг авч ирэхээр мэргэжлийн юм уншаад өгье. Хоёр дугаар байр, хоёр дугаар байр, хоёр дугаар байр. Яа. Ой. Маш их баярлалаа. За баяр хүргэе, баяр хүргэе. Одоо өргөмжлийн уншиж өгье. Одоо 11 Б ангийн хамт олон. Хүний эрх сэдэвт жил бүр уламжлалт болон зохион байгуулагддаг танин мэдэхүйн дэвжээ тэмцээн шинжлэх ухааны мэдлэг бүтээл сэтгэлгээ авьяас чадвараа дайчлан анги хамт олноороо амжилттай хүртэж нэг байр эзэлсэн тул өргөмжлөлт үнэ бүхий зүйлээ шагнав. Монгол Улсын их сургуулийн харьяа, Ерөнхий боловсролын албан сургуулийн захиргаа 2025 оны 4 сарын 25. Жишээ нь. 100 мянган төгрөгийн бид нар чи өргөмжлөл авчих. Би 100 мянган төгрөг хандивлаж. Тэгээд та нар юу? 200 мянга 200 мянга. Найзуудаа нэг санаа байна. Хэдүүлээ намраас хойш зөндөө ачаалалтай ажиллаа. Агаар салхинд гаръя л даа. Үнэ. Үгүй агаар салхинд гарах гэхлээр юу юм даа? Тийм, тусдаа. Өнөөдөр хоол Өнөөдөр хоол идчихэл 200 мянга Өмнө багш хандалт Бэж. Ийм артын 100-гаар ийм артал орж хоол идэх нэг. Ийм пицца аваад энэ хичээлээ. Гурван пицца авах. Гурван пицца авч нэг даа. Тэгээ дахиад Тэгээ багшийн багшийн Би 100 төгрөг. Тэгээд Ангидаа ширээ тусгаад ингэж Дөрвөн пицца зарим нь яваад тэгээд үүднээс авсан. За тэгээ. За явъя guys. Би хаашаа явах юм бэ? Чи чи Би унгаа За. Энэ баг мó? Баг. Та бидний Тэр бичлэгэн дээр юм. Зураг номер нэг.